Сайн байна уу? За өнөөдөр шоробит тавтан дээр өөрийнхөө паучийг танилцуулъя. За энэ шор чинь зарагдахгүй байгаа. 2020 онд Artistry Paris гэдэг одоо edition анх одоо гарч байхад бэлгэнд ингээ өгчсэн энэ гой пауч байгаа. Угаагаад ингээ хэрхлээд аягүй гоё. Тэгээ нэг энэ цамхаг аягүй гоё харагдчихсан тий. За. За тэгээд би ерөөхдөө болны хийх мейкапын бүтээгдэхүүн хэрэглээд байдггүй. Кушон түрхээд тэгээд хөмсгөө будна. За тэгээд тэн тосон тэн тэгээд сормосны будаг. Тэг уралгүй юм бод өөр юм бодос хэрэглэхгүй байгаа. За өнөөдөр болохоор чи би ингээд шинээр гарсан нөгөө нэг гой кушон байгаа шүү дээ тий. Энэ одоо гүн чишүүлэгчтэй. Энэ болохоор чи нөгөө мет айгуу сайн өгдөрдөг. Өнөөдөр болохоор чи би нарны тосны дээрээс зүгээр мет кушон маш нэмэгээ одоо төрөгдсөн байгаа. Ерөнхийдөө бол айгуу сайн өө дарна. За өглөө би будсан гэсэн одоо хүртэл ингээд будаг маань юудээс нь нураагүй. Тэгээ айгүй маш баг ордог. Өөм айгүй сайн дарам. Давхар ингэ тийжэл айгүй сайн өгдөг. За би энийг бас хэрэглэдэг байгаа. Тэгээд өөрийнхөө арьсанд тохируулад өдөр өдөртөнд тохируулад ингэ хэрэглэдэг. Хоёулаа 23 номер. Надад болохоор чи ерөнхийдөө бол энэ удаагийн кушон байна. 23 номер надад ерөнхийдөө бол таарах юм шиг санагдсан. За би тестерлэд дээр би үзсэн байгаа тий. Одоо болохоор би нүүрэн дээрээ бодсон байгаа учраас ингэ зүгээр ингэ ярээ авчих тий. Давхар айгүй сайн тийжэл өгнө. Юу нь бол юм кушнууд чинь нарнаас хамгаалаад өө дарахлаа өө зориулттай байдаг шүү дээ тийм ингэж тижэл өгдөг юм тийм кушн баг байхгүй давхар тижэл өгөн за тийм нарнаас дээд сэрээр хамгаална тийм тогтолцоо аягүй сайтай өө аягүй сайн байна за тэгээд би ерөнхийдөө энэ шинэ гарсан гой мист байгаа витамин мист хэрэглээд бүр энэ хурч тийм аягүй гой сэсэрж байгаа цацж хэрэглэдэг байгаа за энэ мист мэнь болохоо витамин B3 B5 тэгээд дээрэс нь витамин C E тэгээ ашигтай бактери өрсөн байгаа. Цайруулах дээрэс нь үрчлээний эсрэг гэсэн юм. Кининсон юм. Гай мист байгаа. Яг энэ өвлийн улиралд те хавар намрын эрсдэрс одоо уур амьсгалтай үед бол аюулгүй сайн тижэл өгч одоо гүн чийшүүлнэ. Энийг ингэ зэтсэн дараа арьс үрдэс таталтдгүй 120 мг-тай аюу удаан хэрэглэхээр аюу нарийнхан цэцэгддэг байгаа. За тэгээ тэн болохоор чинь одоо зарахдахгүй байгаа юм бас нөгөө нэг сайн нэдлэн гараад тэгээ дууссан. Энэ нь Los Angeles Edition гэдэг юм. Яг нэдлэнгийн ингээд юугар гарч ирсэн. Ийм тосон юм тэн байгаа. За би болохоор чи энийг одоохон өнөөдөр л хэрэглэсэн байгаа. Ингээд төрөхөд аягүй зүгээр хамгийн голны доошоо өрцөн ингээд үүрч унаад тахгүй тэгээд тогтолцоо аягүй сайтай. Ингээд бутгад аягүй авсаархан ийм хоёр юм байгаа. За тэгээд одоо болохоор зарахдахгүй байгаа. Нэгс нэг крем шавуд гэсэн ай шавуд. За тэгэнгүүтээ сормосны будаг болохоор чи натистригийн энэ аягүй гоё. Юудээсээ буухгүй маш нарийнхан будагддаг мөртлөө аягүй гоё ингээд дэрвийлэгч хурцсагчтай. Тэгээ буудгүй ийм гоё нарийнхан цэвэрхэн будагддаг. Энэ натистригийн сормосны будаг Монгол эмэгтэйчүүд мэн цалуугчуд аягүй их авч хэрэгтэй. За тэгэнгүүтээ энэ л хорч нь би нөө Америкийн амьясны авсан. Одоо солонгосын амь зарагддгүй. Нэгсэндээ сүүдэр гэсэн үг. Ингээд яг энэ V line болох гэсэн үедээ ингээд хэрэглээд дэж болдог юм. Тэгээд энэ талтай талын мэт лааг юм. За тэгээд уралгийн бүлэг болохоор чи юу хэрэгэ? Ийм хоёр төрлийн өнгө хэрэглэж байгаа. Өнөөдөр болохоор би энэ өнгө хэрэглэсэн байна. Orange 200 red. Энэ л хорч нь 205 номер. Хоёулаа мэт энэ 204 номер. Өнгө нэг гоё гэсэн юм. За айгуу сайн гоё. Бүлэг тас гадна тогтолцоотой урал харуулаад тахгүй. Яа миний зүртэй хоёр өнгө вэ? За энэ хоёр өнгөө би авсан байгаа. За тийм энгүүтэй хүмсэг хурч яадаг вэ гэхээр хүмсэгний нөгөө нэг аттестри юм аа бүтээгдэхүүн тасарцсан учраас би энэ зөвөө бэлгийн тавсан юм. Maybe make make гэдэг лөө. Тэрний энэ хүмсэгний зүгээр юм сайтик байдаг шүү дээ. Энийгээр ингэ бүтчихдэг байгаа. Өөрөө хүмсэгэндээ өсттэй учраас. За тэгээд төшөө өөр юу хэрэглэдэг вэ гэхээр энэ ерөнхийдөө инопутиг ингүү те дотроосоо одоо иддэг юм гоо сайхны бүтээгдэхүүн гэж одоо барьж болох байх те энэ үнэхээр гоё. За энийг өдөрт нэгийг идэхэд болно гэх юм бол арьс үрчлээний эсрэг давхар нөгөө арьс чангалаад дээрэс нь нөгөө нэг мелиони сепу гэдэг одоо бидний одоо арьсандах сивх нөсөө толбыг маш сайн бүдгэрүүлж байхгүй арилгаж өгдөг ерөнхийдөө бол ингэдэг иддэг юм гоо сайхны одоо бүтээгдэхүүн гэж ойлгож байна. Энэ хөлөө тачиг болохоор чинь дотроо витамин С, тэгээ дээрэс нь витамин E, тэгээ давхар коллаген гэх зэрэг ерөнхийдөө хүний биед хэрэгтэй.
гоо сайхан хэрэгтэй бүх одоо юмнууд орсон байгаа. Нэг юм ганцхан нарийнхын юм глутатин дотор 130 мг одоо глутатин орсон байдаг. За глутатин гэдэг нь өөрөө юу гэхээр 3 төрлийн амин хүчлээс одоо бүрдсэн. Нэгэсэнд уурын нэг төрөл гэж ойлгож байна. Илгий маш сайн цэвэрлж одоо илгийн үйл ажиллагаа нь маш сайн. За илгнээс ерөнхийд бол үүсдэг юм глутатин байна. Насхих тусам одоо багасад ирдэг юм байна л да. Тэг нэмэлтээр ингээд уу. Одоо жишээлбэл цайраад агүй гоё юм гэдэг те. Арсаа өнгөлөг болох гээд тэгээ гоо сайханда анхаарах юм те. Хит их ядрахаар бид нар тусал хийлэгдэг те. Ян зэрэг тариа хийлэгдэг. Одоо тийм хэлбрээр биш юм. Итдэг хэлбрээр гарчихсан. Таглаа дээр ингээд наагаад ингээд нэг минутын дараа ингээд өөрөө уусаад яг бидний судсан цочоод үйлчилчихдэг байгаа. Тэгээд аюу сайн өнгөрт үнтэй иллиг одоо тий батрагдаа эргэтэн сайн ухраас сүх нөхсөл толог нүдний доторх шар за тэгээд нүдний доор хахаар уруул хөөрөлт гэдэг ч юм уу тий сүх нөхсөл толгод маш сайн аюу гай гэрэлтсэн тийм одоо эрүүл арстай болголтол энийг одоо бодгоо. Дээрэс нь ятраган дэйгүй сайн. За тий энэ голууд очиж болохоч одоо сүлийн үед одоо галдуур аюу хөөрөлт хэрэгцээ тий солонгосын отууд аюу уудаг болсон мэлээ. Тэгээд яа тагнаан дээр наадаг таглаан дээр наадаг энэ одоо хэлбрээр болохоор чи яадаг гэхээр аюу үний бед 3-аас 5 10 дэх юм байна. Маш сайн шингэдэг. Аа тэгээ энэ болохоор яг энэнгээр одоо юм. Батэн авсан. Энэ сүлийн үеийн технологи гэж ойлгож байна. Зүгээр юм кару ч юм уу ийм нүдгч юм эсвэл зүгээр витамин хэлбрээр ингэ залгидаг ч юм уу те. Тиймэрхүү болохоор ч нүний бед өрнөөсөө шингэсэн яг юм уу гэдэг. Яа тэгэхээр ходоод гэдсээр дамжаад боловсруулж явах явцтай юм хэд ба шингэсэн яг юм уу гэдэг. Яг тэгээ ийм хэлбэрийн хэ энэ уугаад үзээрэй. Цайруулж тийм төсөө толоо дээрээс нь сүхийг бүдгэрүүлж давхар болохоор чинь харсыг чангалж хүчлийн эсрэг нэгсэнд аюу залуухан эрүүл байлгана гэсэн. Тэгээ илгэнд аюу сайн уучраас ядрахгүй тийм хит их ядарсан хүмүүс тас аюу зүгээр шүү. Тэгээд нэг сарынхаа хэрэглээ болохоор чи 34,000, 3 сарын нэгсэн хамаа 22,000. За тэгээд нэг өсөн 3 сараар авчих юм бол өдөр зүгээр нэг ганц 1,000 оноо өөрийнхөө одоо эрүүл гоо сайнганд аюу тоо одоо хөрөнгө оруулалт хийж байна гэж ойлгож байна. Тэгээ амтны аюу гой. Тэгээ таглаан нэрээ наагаад ерөнхийд бол ингэж байж байгаа юм бол эмиотин дараа өөрөө ингэ нэг гол лимон ямцтай. Ингээд судсаар дамжиж шингэчдэг байгаа. За тэгээд YouTube руу ч юм уу эсвэл Facebook руу ороод энэ хуруут очих гэдэг нэг үе юм бэ гэнгээ хайгаа дөрөм маш олон тийм эмчнэр болон одоо энэ эрдэмтэн судлаачдын одоо яриагаар маш удаа энэ бид хэрэгтэй заавшгүй уух хэвээр юм бүтээгдэхүүн гэдгийг бас мэдэх боломжтой шүү. Тэгээ өнөөдөр надтай хамт ингээ миний паучийг харсан тав бүхэн маш их баярлалаа. Тэгээд бүгдэнд нь аз жаргал өгсөй. Баяр таа.